За би нэг хоёр гурван асуулт асууя. Нэгдүгээр бид нар энэ 2016 оноос хойш лавс руу эргэлгэж байгаа банкны тухай хувьд ер нь банкны тухай хувьд төв банкны тухай хувьд хичнээн удаа гар өрөө. Би бол их олон удаа бид нар өөрчлөлтүүд хийж байгаа. Өөрчлөлт хийх болгондоо бүх юм гоё болох гэж байгаа л гэдэг л ийм зүйлийг танаа салбар секторын ярьдаг. Одоо энэ үндсэндээ ингээд 6 жил яг банк төв банкны хувьтай холбоотой өөрчлөлтүүд ингээд явагдаж байна. За хоёрдугаар гэвэл нөгөө энэ өнөөгийн энэ зах зээл дээр чадан ядан үйл ажиллагаагаа явуулж байгаа банкуудад энэ эргээд илүү дарамт болох юм шүү. Хоёр байгууллага хийнэ штэ. Манад ингээд төрийн зөвшөөрөл өгдөг хяналт тавьдаг байгууллагуудын тоо олон болох тусмаа асуудал ихтэй болдог. Нэг талаасаа танах хинэн нөгөө талаасаа санхүүгийн зохицуулахаар байна. Та бол Монгол банкны тухайн хуулиар төрийн мөнгөний бодлогыг барих одоо үндсэн чиг үүрэгтэй албан тушаалтай. Өнөөдөр хад банкус санхүүгийн байгууллагуудад бараг 4 их 80 төгрөгийн эргэлт үүсцэн явж байна. Тэгэхээр та бүхэн төрийн мөнгөний бодлого барьж яг чадж гэнүү. 2005 онд хадгалалт зээлийн хоршууд дампуурсан. Яг тэр үед тухайн Монгол банкны ерөнхийлөгч хадгалалт зээлийн хоршуудаас ер нь энэ юугаа татаараа гэдэг ийм үгийг олон нийтэд хандаж хэлжсэн. Энний дараа маш олон хадгалалт зээлийн хоршууд дампуурсан. Зарим хадгалалт зээлийн хоршууд 14.5 тэрбум төгрөгийн эргэлт хийцэн явж байсан. Тухайн үед банкны тухайн хуулиар 4 тэрбум төгрөгөөр 4 сая тогтчих үед төрийн мөнгөний бодлогыг үндсэндээ Монгол банк хяналтаас алдсан байсан. Тэгэхээр би энэ хідэн зүйл дээр танаас хариулт авах гэсэн. Танаас ирүүлсэн виртуал мөнгө харилцааны тухайн хуулийн төслийг би одоо над дээр ирсэн байгаа энэ дээр удахгүй хариу өгнө. Та бид бүгд За ажлын хэсэг 83 бедрангийн лавс руу ерхэлгч. За юм өөр гүшүүний асуултанд хариулъя. За 2018 онд бол төв банкны тухай хувьд болон банкны тухай хувьд бол өөрчлөлт орулсан байгаа. А тухайн үед бол банкны тухай хувьд өөрчлөлт оруулахтаа бол нэмэлт гэдгээр бол өөрчлөлт орсон. А ер нь бол оруулах шинжил өөрчлөлттэй нэмэлттэй холбоотой хэсэг нь 50% илүү гараад ирсэн учраас бол аль хор тэр 50% нь багтаагаад нэмэлт төв банкны тухай хувьд нэмэлт оруулж гин гэдгээр ингээд энэ хувьд нэмэлт өөрчлөлт ороод ингээд батлагдсан. За үлдсэн хэсэг буюу одоо хэсэг за дээр нь саяны энэ нэлээд тийм зарчмын шинжтэй авч байгаа одоо хувь эзэмшлийн төвлөрлөгийг бууруулах гэж байгаа энэ шинжлэх ажлыг хамтдгаад энэ одоо хоёр туудагаа 16 оноос хойш бол ингээд хоёр туудагаа орж ирж байгаа энэ өөрчлөлтөө. За Монгол банкны хувьд бол одоо хуулиараа бол төгрөгийн доктортой байдлыг хамгаалах нэгдүгээрт, хоёрдугаарт бол санхүүгийн доктортой байдлыг хамгаалах үүднээс хамгаалах замаар одоо эдийн засгийн одоо эдийн засгийг дэмжих ийм гэсэн хоёр үүрэгтэй байгаа. Тэгээд төв банк бол өнөөдөр бол төгрөгийн доктортой байдлаас гадна бас санхүүгийн системийн доктортой байдлыг хамгаалах ийм давхар үүрэгтэй явж байгаа. Тэгээд тэр үрэндээ манай энэ хэн шалтгааны газар ажилладаг. За энэ утгаараа бол бас энэ банкны тухай хуулийг одоо ингэж оруулах, шинжлэх, энэ дотор нэмэлт өөрчлөлт орох санал гарах нь бол төв банкны ингэж үүрэг болчиход байгаа юм. Тэгээд нийт одоо Монгол улсын хэмжээнд одоо мөнгөний нийлүүлэлт маань 21 их 80 байгаа. Тэгэхээр 21 их 80 гэдгээр бол энэ 21 их 80 төгрөгийн одоо хичнээн хэмжээнд нь одоо гадаад дотоод их үсүр, улаан зээл болж гарч байгаа энэ бүх юмыг бол Монгол банк бол хянаад явж байгаа. А зөвхөн одоо санхүүгийн одоо нематрик шүний асуусан тэр одоо банкны бус санхүүгийн зах зээл одоо банк ус санхүү бол хадгалалт зээлийн хоршоотой хэсэг дээр бол одоо нийт за Ганбаатар Жамбулын Ганбаатар улсын хурлын гиш эдийн засгийн байгаар За 16 оноос хойш банкны тухай хуулинд нэлээд олон өөрчлөлтүүд орж байгаа. Тэгээ банктай холбоотой асуудлаар ч гэсэн нэлээд олон зүйлүүд гарч байгаа. Гэхдээ яг хуу ахиц дэвшил бол байгаа. Нямбатар сайдаа. Та бол сайн мэдж байгаа. Жишээлбэл зүгээр 16 онд гэхэд Монгол улс долларын одоо нөөц хід байсан бilé. Өнөөдөр хід байгаа бilé гэдэг дээр.
Монгол улс тодорхой хэмжээгээр бас одоо хөрөнгө оруулагчдын итгэл найдварыг хүлээх хэмжээнд өссөн 4.5 их $ хаяута нөөцтэй болсон. Бэлэн болон бэлэн басаарна. За мэдээж зээлийн хүү 16 онд одоо 24-25% яригддаг байсан бол банкны зээлийн хүү ярьж байгаа шүү дээ. Өнөөдөр 14-15% яригдчихэж байгаа. Энийгээ дагаад хадгаламжийн хүүч буусан. Долларын хадгаламжийн хүү 7-8% байдаг байсан бол өнөөдөр долларын хадгаламжийн хүү жилийн 1.6% яригдчихэж байгаа. Энэ өөрөө дэвшил. Төгрөгийн хадгаламжийн хүүч гэсэн 9% болж буусан байна. Энэ өөрөө дэвшил. Энийг бид нар бас энэ юу Монгол банкны бодлогын хүүч гэсэн 14%-аас 6% болж буусан. Энэ бүхний үр дүнд банкуд одоо засгийн газрын бонд гэдэг юм уу Монголын төв банкны хувьцааг аваад одоо хадгалаад авах ш бизнесийг дэмжих боломжтой болж байгаа гэж харж байгаа. Зах зээл рүү орно, бизнесийг дэмжин, энэ ч утгаараа өрсөлдөөн бий болсон зээлийн хүү тодорхой хэмжээгээр бууж байгаа. Засгийн газрын мөрийн хөтөлбөр заасан, тодорхой намуудын мөрийн хөтөлбөр заасан зээлийн хүү 1% одоо 24 онд очно гэдэг энэ зүйл рүү бол хүрч байгаа гэж. Би бол зарим зүйл дээр бол дэвшлүүд байгаа гэдгийг Нямбатар сайдэд бас хэлье. Босад асуултанд одоо хариулчлаа гэж ойлголоо. Баярлалаа. За гişгэгийн Нямбатар гişүү. За манай эдийн засгийн банкны орон дарга Гамбатар дарга лавсрын ерөнхийлөгч нар маш их сайн ажиллаж байгаа юм байна. Маш их алт цуглуулж валютын өрөмтл үсгэж чад талархлаа. Зүгээр би нэг зүйлийг лавсрын ерөнхийлөгчд хэлэх гэсэн юм а. Энэ юу гэвэл хэдүүлээ энэ том юм макро эдийн засгийн том суур харилцааг зохицуулж байгаа энэ банкны талаар барьж байгаа төрөөс баримтлаж байгаа бодлого хууль тогтоомж илүү доктортой байх талаас би хэлж байгаа. Өөрөөр хэлбэл ингэж ойр ойрхон нэмэлт өөрчлөлтүүд орж явах нь нөгөө бизнес эрхэлж байгаа хүмүүс, бизнес хөрөнгө оруулагчдын ихтгэл талаас нэгдүгürt энийг хэлж байгаа. Хоёрдугаар тэгвэл та тэр виртуал мөнгө харилцааны асуудал дээр хоёулаа бүр жич ярих юм байгаа. Энэ бол маш том мөнгөний эргэлтийн тухай тэнд яригдчихэж байгаа. Эцэст нь би нэг зүйл хэлэхэд та бүхэн дэр зөрчлийн харилцаа интерес хариуцлага нэгдсэн тогтолцоноос гарах тоон гараа үсгэхэд тус. За одоо энэ захмаар асуулт асуух юм чинь